Тэгэд энэ албаны хүмүүсийн хэлж байгаа 177 мянган одоо хуулбар давлгааг бид нэр өгсөн байна гэдэг. Энэ нэг тийм бахархах юм биш л дээ. Ийм хэмжээгээр хүнд суртал дарамт байна гэсэн үг шүү дээ. Ийм хэмжээгээр байна. Тэгээд ийм давлгаа хуулбар гаргаж өгчөөд бид нар улсын төсөв тэр 70 сая төгрөг одоо улсын төсөвт орлого оруулчлаа гэдэг нэг юм бичсэн байна. Гүн чинь төрийн л одоо үзүүлэх ёстой үйлчлэг шүү дээ. Тэгээ би нэг юм ерөөсөй ойлгохгүй. Захин үнүүлэх тараацсан. Захин үнүүлэхтэр байдаг мэдээлэлээ төр өөртөө байдаг мэдээлэлээ өөрт нь байгаа мэдээлэлээ дахиад иргэдээс асуугаад чамд энэ мэдээлэл байхгүй учраас би чамд энэ лавлгааг өгнө. Энэ төлөө чи мөнгө төлгээд ингээд тэр 70 сая төгрөг иргэдийн карманаас л авцсан байгаа байхгүй. Би ерөөсөө нэг ойлгохгүй. Тэгэхээр инком болон гишүүний бас зөвлөдөө яг тэр ухаандаа цахим сүлжээнд айжмаар шилжих тусмаа энэ мэдээлэл үндсэндээ тэр өнөө төлдөг төлбөр маань байхгүй болж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл цаасан их нотох баримтаар гаргаж өгдөг баримт байхгүй учраас үйлчилгээний хөлс байхгүй болж байгаа. Хоёрдугаарт нь инком гишүүний нэг асуудал тэмдэгтийн хураамжийн хууль гэдэг юм одоо үйлчлэх байгаа байхгүй юу? Бид энэ цахим шилжих тусмаа тэмдэгтийн хураамжийн хуулиудаа хүчингү болгож эхлэх ёстой. Тэгжиж бид нар энэ ард иргэдээс аваад байна гэдэг чинь л зогсон л доо. Тийм учраас хуулийн хүрээнд энэ үйл ажиллагаа явж байгаа гэдгийг одоо байгаа хуулийнхаа хэмжээнд явж байгаа. Хоёрдугаар асуудал нь энэ бүртгэлийн нэгдсэн бүртгэлийн асуудал байгаамаа. Монгол улс ерөөсөө өнөөдөр нэгдсэн бүртгэлийн мэдээллийн ой санамжтай бол би болж чадаагүй л гэж ойлгодог. Одоо энэ улсын статистикаас зарлж байгаа тоонууд, хүн амын тоонууд, малын тоонууд, улсын бүртгэлийн үйл хөдлөх хөрөнгийн тоонууд. За ингээд нөгөө нийгмийн хамгааллын сан дээр байгаа тэтгэвэр тэтгэмж авж байгаа хүмүүс, халамж авж байгаа хүмүүсийн тоонууд, эрүүл мэндийн үйлчилгээ авж байгаа хүмүүсийн тоонууд ингээд бүгдээрээ зөрдөг байхгүй. Бүгдээрээ зөрдөг шүү дээ. Тэгээ ерөөсөө энэ Монгол улсын мэдээллийн нэгдсэн сантаа болохыг хүсдэг мөртлөө яг энийгээ дундаа ашигладаг юм байгууллагуудын төрийн байгууллагуудын уялдаа, төрийн байгууллагуудын ой санамж гэж үнэхээр байхгүй болсон. Өнөөдрийн орж иж байгаа хуулийн хамгийн гол асуудлыг инх хамгаалан гишүүн хөндөж байна. Манай энэ хуулийн гол зорилго бол одоо манай гишүүд маш зөв харж байгаа юм байна. Энэ хууль бол одоо үндсэндээ бид нар энэ мэдээллийн маш том баазтайгаа одоо бүх байгууллага ард иргэдтэйгээ яаж холбогдох вэ гэдэг асуудал байна.